талбаатай байна. Хүн бүр нийгэмд тэгш хэрэгтэй байдаг. За энэхүү эрхийг хангахад ёс суртахуунтай иргэнийг багаас нь албан болоод албан бус боловсролоор бэлтгэх хэрэгтэй гэж үздэг юм байна. Манай улсын хөвдгөл ёс суртахуунтай бие хүнийг төлөвшүүлж чадаж байна уу гэдэг дээр иргэн харах цаг болсныг мэрэгжлийнхэн анхааруулж байна. Баг насны хүүхдийн дунд үе тэнгийн дээрлхэл, ялгуурлан гадуурхал гихмд үзэгдлүүд сүүлийн жилүүдэд эрчимтэй яригдж байна. Нэг талаараа нийгэм хүний эрх хэтрэмж болон ёс суртахууны хэв журмаа алдаж байгаагийн илэрлэгж зарим судлаачид үзэж байна. Хүн төрлөختн техник технологийн хөгжлийн хувьд урагшилж байгаач хүний эрхийн зөрчил нэмэгдэж байгаа нь нийгмийн үндсэн тогтолцоо алдагдах эхлэл гэдгийг хэлж байна. Бага насны хүүхдүүдийн одоо үеийнгийн дээрлэлтийн асуудал байна. Өнөөдөр энэ чинь яагаад бас гарч байгаа? Өнөөдөр хүүхдүүд тэрийг ойлгоогүй л байгаа хэвгүй. Одоо хүн болгон төрхөөсөө нэр төр эрхийн хавьд адил тэгш шиг ялгуурлан гадуурхалтаас ангид байх хэрэгтэй. Ирэхдэг шиг тийг бид нар нөгөө яс манхатанд нь шингэтэл одоо суулгаж чадаагүй тэр соёлыг бий болгож чадаа. А энэ соёлыг бий болгочих юм бол нөгөө хүүхдүүдийн дунд үүдгийн дээр байхгүй учраас бид нар бүгдээрээ ахтуус шиг би биний хайрладаг болно, хүндэлдэг болно. Хүний одоо одоо хувийн орон зайд халтахгүй байх нь тийм. Иргэн олонсрлын сургууль иргэний олонсрал болон нийгмийн тухай мэдлийн хүрээнд ёс суртахуунтай хүний эрхийн мэдрэмжтэй бие хүнийг бэлтгэх боломжгүй. Мөн сургалт дамжаагаараач дөрөвдөө өөрчлөлт авч ирэхгүй. Тиймээс цаашид хэрхэн үр дүнтэй боловсрлын систем тусах тухай асуудал чухал байна. Бүх сургалтын агуулах хөтөлбөр бүх хичээлүүдийн сургалтанд энийг бол их бах хэмжээгээр шингээгээд өгсөн байгаа. Хүний эрхтэй холбоотой асуудлыг биеийн тамирын хичээл, дуу хөгжингийн мэтлэнгээ. Тэгэхээр зөвхөн нэг хичээлийн дотор л энийг бүгдээр ингэн шингээгээд хүүхдүүдэд заагаад байна гэж бас шууд ойлгож болохгүй. Бид нар хүний эрхийн боловсрал, гендерийн ойлголтыг бүх шатны боловсролын агуулах хөтөлбөрт заавал тусгаад энийг заавал хүүхдүүдэд заах ёстой гэдэг асуудлыг бол сая хуулаараа бол хуульчил чадсан бас маш том үр дүнтэй ажил болсон гэж үзэж байгаа. To appeal to all Mongolians. Парламентын гишүүд төрийн албан хаагчид бүх сургалтын байгууллагын сурагчид гэх мэт Монгол улсын хүмүүр өдөр тутамдаа хүний эрх чөлөөг эдэлж ойлгож хамгаалахад суралцах ёстой. Ингэж хүмүүр хүний эрхийн мэдрэмжтэй болохын тулд чанартай боловсрол үр дүнтэй арга зүйгээр дамжуулан эрхээ мэддэг, хамгаалж чаддаг байх нь хамгийн чухал байна. Энэ хүрээд нэгц үндэсний байгууллага Монгол улсын засгийн газарттай болон хүний эрхийн үндэсний комиссттай хамтран ажиллана. Үүний үр дүнд Монголын ардчлалын баталгаа хангагдана гэж бодож байна. Нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамблеийн баталсан хүний эрхийн боловсролын хөтөлбөр гишүүн орнуудад хэрэгждэг. Харамсалтай нь хөтөлбөрийн үйл явц манай улсад хангалтгүй хэмжээнд байна. Тэгвэл хүний эрхийн талаар үйл ажиллагаа явуулдаг 130 гаруй эрдэмтэн судлаачдын хамтарсан хилэлцүүлгээр цаашид албан болон албан бус аргаар хүний эрхийн мэдрэмжтэй иргэнийг хэрхэн бэлдэх талаар ярилцсан үр дүнд хүрэх зорилготой.